засгийн газраас өргөн барьсан хуулийн төсөл дэмжиж байгаа. Харин зарим нэг гишүүдийн өргөн барьсан төслийг одоо гайхаад байгаа. Тэг хулгайч хүн хулгайчийг барайсаа, барайраа гэж хашгирдаг. Авилгач хүн авилгачтай тэмцдэг гэж ярьдаг. Тэг энийг би жоох гайхаад байгаа юм л та. Тэ. Тиймэрхүү юм бас байж болохгүй хаа. Энэ хуулийн төсөл зөв. Уулын мод урттай богинтой олон хүн сайнтай муу та. Олон жил одоо юу гэдэг юм би бас тендер концесс одоо хөгжлийн банкээр хилүүлж байгаа. Яг үндэ эргэн тойрон гэр бүл үр хүүхд тахтаа хамаатан садан бүгд л зүдэрдэй байлаа зовдсон байлаа. Тэгээ хууль зөрчөөгөө хулгай хийгээ болохоор тухай бүртэн шалгуулаад хамааралгүй байна гэдэг тогтоологдсон. Сүүлдээ одоо ахトゥ нар гэр бүлийнхэн бүр одоо төртөө холбоотой бизнес хийхээ болсон. Огт хамаагүй болсон л доо. Сүүлийн 5-6 жил одоо нэгч тендер аваагүй байна. Нэгч одоо юу гэдэг юм төрийн өмч компани шахаа хийгээгүй байна. Хөгжлийн банкны зээл цэмтнүүд байгуулалт оролцоогүй би нөлөөлөгөө байна. А гэтэл одоо намайг л одоо нөлөөлцсөн юм шиг хардаал. Хартаа хүмүүс нөө өөр хулгай хийх хүн хартаа байдаг л да. Тэгэл хардаал одоо хуулийн төсөл санаачилсан юм шиг байгаа юм. Энэ хууль эргэж үйлчлээсэ харин. Эргэж үйлчлээсэ. Тэр хулгайч хүн хулгайчийг барьаа гэж хашгирсаар хагаад 76 хулгайч болцсон. 76 хулгайч. Бид нэр а энэ 76 л хулгайч биш ээ. Энэ дотор цөөхөн хулгайч байгаа. А тэр цөөхөн хулгайч нарыг тийм үү ил тод болгохын тулд энэ хуулийг эргэж үйлчлүүлмээр байна. Эргэж үйлчлэх үү? Энийг одоо бас асууя нэгдүгээрт. За хоёрдугаарт нь бас зарим хүний эрхийг бас хязгаарлах юм биш байгаа. Нөө сурч боловсрох эрх. Одоо юу гэдэг юм? Төрийн өндөр албан тушаалтны хүүхдээ сурч боловсрох эрхгүй байж болохгүй. Эрхийг хязгаарлаж болохгүй байна. Төрийн өндөр албан тушаалтны одоо гэр бүлийн хүн гэхээр бас төрд ажиллахгүй байж болохгүй байна. Энийг бол бас харж үзмээр байгаа юм а харчмаар эргэж бодох хэрэгтэй юм шиг байна. Гэхдээ яагаад юу гэдэг хамааралтайгаа тий шууд хамааралтай ажиллахгүй бол ажиллахгүй байж болоо төрд ажиллаж болно шүү дээ бас. А ганцхан төрд шахаа хийдэг, төрийн өмчт компани шахаа хийдэг, сайд дарга нарын тийм үүдэг онгоцуулаад шантажлаад гүйжгаад төсөл тендер авдаг. Төрийн өмчт компаниудаар явж тийм үү баахан шахаа хийдэг, нүүрсний хулгай хийдэг. Энэ бол байж болохгүй. Энэ үед өөрөөр хэлэх юм бол албан тушаал эрх мэдлээ уруулан ашиглаж болохгүй. Төрийн хамааралтай, төсвийн хамааралтай тендерт оролцож болохгүй. Төрийн өмчт компани шахаа хийж болохгүй. Энэ бол зайлшгүй байх хэвээр. Их хурлын гишүүд сонгогдтоод уулыг эргүүлнэ, усыг нураана. Би яста төр ард түмнийхээ шударга ажлыг сонгогддог. Сонгогдсон хойноо эрх мэдэл албан тушаалаа ашиглаад байхаар чинь ард түмэн үнэхээр одоо энэ төрд итгэх хэл нь унаад одоо бидний одоо үндсэндээ 76 хулгайч гэдэг болцсон байгаад байна. А тийм болохоор энийг бас ялгаж салгахын тулд энэ хууль байх ёстой. Байх ёстой. А яг хэлсэн үгэндээ хүрдэг байх ёстой. Тэр өргөсөн тангартаа үнэнч байх ёстой. А хин нь одоо тийм бэ биш вэ гэдгийг бас энэ хууль бас ялгаж салгаж өгөөсө. Энэ үднээс асууж байгаа асуулт бол үндсэндээ энэ хуулийг эргэж үйлчлэх баймаар байна. А ингэх юм бол эндээс ч бас хөөрх юм гарч ирнэ бас. Хулгайч нь хэн байна? Хулгайч биш нь хэн байна гэдг нь харагдана. Энд дээр нэг хариулт өгөөч. За, за өнөхөө сайдл усны онцроо эрдэнэ асуултнаар хэлнэ. За, яг хууль эргэж зүйлчилж болох зүйг бол сайн мэдхгүй юм. Ямбатар сайд магадгүй энэ дээр дэлгэрэнгүй хариулж болох бах. А зүгээр нэг юм үнцэг байгаад байна л да. Улсын хурлын гишүүд бол иргэдтэй адилхан, засгийн газрын гишүүд бол иргэдтэй адилхан. Тийм учраас үндсэн хууль зөрчих гээд байна гэдэг. Гэхдээ улсын хурлын гишүүд бол иргэдтэй адилхан биш л дээ. Иргэдээс хамаагүй даваа байдалтай шин. Халчгүй байдалтай, иргэн бүхэн халчгүй байдал байхгүй. Мэдээлэл авах хэрэгтэй. Тийм учраас нэгэнт одоо парламентын гишүүд, засгийн газрын гишүүд иргэдээс хамаагүй давуу ирэх мэдлэлтэй юм чинь иргэдээс хамаагүй давуу хариуцлагыг хүлээх нь бас чухалгасанд нийцэн. Нэгдүгээрт, хоёрдугаарт улсын хурлын гишүүн бол өөрийн сайн дурын үндсэндээр таныг төлөөлье гэж байгаа нийтийн албан тушаалт. Хин ч их хурлын гишүүнийг хүчээр сонгоогүй. Өөрөө сайн дурын үндсэндээр би таны сайн сайхны төлөө үйлчлэе.
би таны сайн сайхны төлөө таныг төлөөлье гэж жаал албан тушаалтай шүү. Тийм учраас нэгэнт сайн дурын үндсэн дээр энэ шийдвэрийг гаргаж байгаа юм бол сайн дурын үндсэн дээр гэр бүлийнхаа гишүүдтэйгээ ярилцаад өөрийнхөө хувийн одоо кампан өөрийнхөө хувийн давуу байдлыг албан тушаал сахичих үедээ татгалцсан ёсцоо байхгүй. Харамсалтай нь ёс зүгээр зохицуулагдахгүй байгаа учраас арга буюу хууль орж ирж байна л гэсэн үг. Гэхдээ энэ маань өөрөө цаашдаа одоо парламентын нэр хүнд, засгийн газрын нэр хүнд замун одоо парламентод төлөөлөе гэж байгаа яг энэ үндсэн хуулийн агуулга жинхэнэ агуулгаараа хэрэгжүүлбэл туулийн чухал ач холбогдолтой юм нэг соёлын эхлэл цэг тавигдчихна гэж. Одоо бидний хувьд бол үзэх хэрэгтэй. Улсын хурлын гишүүний, засгийн газрын гишүүний кампан төрөөс тендер авчлаа гэж бодъё. Тэр шударга явжээ. Гэхдээ хэн итгэх үү? Нөлөө үзүүлээгүй гэдэгт. Эхнэр нь хамт ажиллаад байдаг. Салбарын сайд байдаг, салбарын сайдын доотлын албан тушаал дээр эхнэр нь очиод ажиллаад байдаг. Яаж өдөртөх үү? Тэр төрөөмжит компани захирал орой очиод гэр бүлтэйгээ уулзаж суугаад хахаар. Тендерийн сонгон шалгуулалт хийчихэ гэж бодъё. Яаж үнэн зөв хийсэн гэдэгт иргэд итгэх үү? Ийм асуудал өөрөө эрх мэдэл хит ингээд одоо төвлөрөөд байна гэдэг маань өөрөө 76 гишүүн миний төлөөлөл биш. 76 гишүүн бол дарга гэж хараад байгаа байхгүй. Тэгэхээр энэ ойлголтоо бидний хувьд буцаах нь үндсэн хуулийнхаа яг зарчим дээр аваачаад илүү улсын хурл бол Улсын хурлын гишүүн бол миний төлөөлөл, засгийн газар бол тэр төлөөлөл дундаа сонгогдсон миний төлөө үйлчлэх ёстой албан тушаалтан гэдэг харах энэ концепц л өөр хавхал баг. Энийг бид нэр цаашаа хийхгүйгээр бол улам л одоо хүндэрнэ, эдийн засаг тэлэн, тэлэх тусам ашиг сонирхол нэмэгдэнэ. Улам их улсын хурл руу орох гэсэн одоо хүсэл эрмэлзэл лобби нэмэгдэнэ. А энийг хязгаарлалчвал одоо жишээлбэл томоохон бизнестэй хүмүүсийн хувьд сонголт Үнэн шүү дээ. Одоо хэн заавал энд орж ирсэн үү гэдэг юм. Тэгэхээр яг энэ үндсэн хуулийнхаа одоо суур концепц дээр л одоо ерхэн зүйтэй юм аа. Нэг үгээрл бол энийг засгийн газрын төвчөндч бай, их хурлын төвчөндч бид нар өөрсдөө манлайлж ийж бид бидний баталсан хуулийг мөрдөө гэж төрийн албан хаагчдад хэлэх ёс зүй ирэх үүснэ. Бид иргэдтэй За зөвхөн төчрийн анд удирдах шиг асуулт сон.